Хотын төгжрлийн чинь баг үндсэндээ 30-аас 40% нь энэ сургууль цэцэрлэг дээр өглөө хүүхдээ өргөж өгөх, орой хүүхдээ сургууль цэцэрлэгээс авахаас болж нийт ачааллын 30-аас 40% нь байна гэж нэг юм судалгаа байгаад байна. Тэгэхээр энэ юунаас үүдсэн бэ гэхээр ерөөс энэ хамран сурах тойргийн бус хүүхдүүд сурдаг тийм ээ. Одоо жишээ нь үндсэндээ нийслэлд байгаа төрийн өмчийн сургуулиудын 40 орчим сургуулиуд, одоо жишээ нь 1-р сургууль гэдэг юм уу, 23-р сургууль гэдэг юм уу, энэ гол сургуулиуд дээр тойргийн бус хамран сурах тойргийн бус хүүхдүүдийн бараг 60-70% нь тойргийн бус хүүхдүүд сурдаг. Энэ нэгдүгээрт нэг ачаалл үүсгдэг, дүүжрэл үүсгдэг. Хоёрдугаарт энэ нийслэлд байгаа төрийн өмчийн цэцэрлэгүүдийн бараг үндсэндээ 30% дандаа бас тойргийн бус хүүхдүүд авдаг нэг ийм тогтолцоо өнөөдөр байгаад байна. Тэгэхээр одоо энд бид нар бас нийгэмд бас хит их том хүлээлт бас үүсгэж болохгүй. Юу гэхээр өнөөдрийн 9 сарын 1-ээс авч хэрэгжүүлэх гэдэг энэ арга хэмжээ бол яг нөгөө хамран сурах тойрогдоо сурч чадахгүй байгаа энэ 57 одоо байрлал буюу 17 нийслэлийн хороон цэцэрлэггүй нэг юм нийслэлийн хороонод байна. Тэгэхээр бид нар энэ жилийн одоо хичээлийн шинэ жил эхлэхэд бол ямар ч байсан энэ хамран сурах тойрог дээр цэцэрлэгдээ хамрагдаж чадахгүй байгаа энэ хүүхдүүдэд төлхөө анхаарья. Одоо шинэ зарим хороодууд дээр ихэд 2900 хүүхдийн одоо цэцэрлэгийн насны хүүхдтэй мөртлөө дөнгөж 400 хүүхд нь цэцэрлэгт хамрагдаж байгаа. Бусад нь нөө цэцэрлэгт хамрагдаж чаддгүй. Тэгэхээр ийм учраас бол одоо яг тэр тухайн 57 байршил дээр байгаа төрийн өмчийн цэцэрлэггүй Цэцэрлэг барихад бас тодорхой хөрөнгө оруулалт шаарддаг, цаг хугацаа шаарддаг тэр байрлуулалт дээр одоо хувийн хэвшлийн цэцэрлэгүүдтэйгээ хамтарж ажиллаж тэр нөгөө хувьсах зардлын хоёр дахин үржүүлж өгөх, дээрэс нь одоо хоолны зардлыг өгөх гэдэг. Энэ бол яг энэ 57 байршил дээр одоо авч хэрэгжүүлэх гэж байгаа арга хэмжээ шүү, тийм ээ. Тэгэхгүй бол одоо бүх байрлуулалт дээр гэдэг юм уу цэцэрлэгийн хангамжинд бүрэн хангагдсан байрлууд дээр бид нэг ихэд бас ийм бодлого бас явуулахгүй гэдэг. Тэгэхгүй бол ямар ч байсан энэ суглаа бол 3-аас 2 насны дээр байгаа учраас энэ лугаа илүү их тийм зорилт бүлгүүд лугаа одоо хэрэгжүүлэх ийм арга хэмжээгэл бид нар анхаарч одоо авах арга хэмжээ юм байгаа шүү.